давуу талаа дараагаас хүлцэл өчий бас өнгөрсөн хугацаанд иргэдтэй болон улсын их хурлын одоо байнгын хоруудын бүтцүүд дээр улсын хотыг төлөөлж ирж байгаа удирдлагуудын хандлага ерөөсөө бидний эрх мэдлийн уг сурвалж болсон иргэдийгээ бас хүндэтгээгүй иймэрхүү хандлагууд байсан. Сая энэ байнгын хорооны хуралдаанд гэсэн бас одоо тэр хандлагууд үргэлжилсэн учраас одоо жоохон эсвэг асуудал гаргалаа хүлцэл өчий. За миний асуулт болохоор түрүүн бас Идрот гишүүн асуучлаа. Ер нь бол иргэдийн хувьд бол байгаль орчинд нөлөөтэй мө нөлөөгүй мө тэрийг л тодорхой болгоч. Тэгэхээр тэрнийг одоо шил хүмүүсийн бичсэн бичээгүйгээс илүү яг энэ салбарын бид нар мэддэг хүмүүс нь одоо энийг хоорондоо ярилцаад зөвлөдөөд одоо үнэхээр асуудалгүй юм байна гэдгийг иргэдэд хэлчихвэл энэ бол асуудалгүй явуулаад иргэд бол хүсэж байгаа дэмжиж байгаа. Гэтэл яг уу хандлагын хувьд болохоор мэдээлэл өгөөч гэдэг асуудлууд дээр болохоор та нар болоод үзчихгүй юу гэдэг байдлаар ч юм уу ер нь яг зөв хандлагын асуудал жоохон одоо энэ асуудлыг улам ингээ буцалгаад байгаа ийм дүр зураг харагдаад байна. Тэгээ энэтэй холбоотойгоор зөвхөн өчигдөр бас улсын хурлын чуулган дээр асуусан нийслэлтэй холбоотой энэ төгжрлийг бууруулах, утааг бууруулахтай холбоотой хийх ёстой ажлынхаа 30% хийцэн тэгээд үр дүн байхгүй гэдэг ийм тайлам өчигдөр улсын хурл дээр танилцуулсан. Тэгэхээр одоо бас яг энэ одоо туулын хурдны зам маань бидний бас хүсэж байгаа үр дүнд хүрэхгүй байх эрсдлүүд бас байгаа юм биш үсттэй. Одоо энэ хурдыг бууруулна, төгжрлийг сааруулна гэсэн мөртлөө энэ төлөвлөж байгаа арга хэмжээнүүд чинь бас өмнөх одоо энэ 2 жилд хийгээд үрдэнгүй байгаа энэ одоо асуудал шиг болчих үедээ гэдэг нэг асуудал байна. Тэгэхээр энэ дээр энэ одоо төгжрлийг үнэхээр ингэж бууруулна гэдэг асуудлаа бас тодорхой хэлмээр байгаа юм. 180 машин өдөрт өнгөрнө гэж 5,000 төгрөгөөр тооцоод 92 сая доллар жилдээ орох юм байна гэдэг. Тэгэхээр 180 мянган машиныг хуваагаад үзэхээр яг нэг 24 цаг өдөрт тасралтгүй явхад секундэд 2 машин тэр замаар урсаж өнгөрөхөөр тиймэрхүү багцаа гарч илээ л дээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл өглөөнөөс ороо хүртэл 24 цагийн туршид нэг гэж тоолоход тэр замаар 2 машин ингээ тасралтгүй цуваа явж байна гэсэн ийм дүр зураг харагдаж байна. Тэгэхээр яг энэ 180 мянган тоо гэдэг тоо чинь бас хэр одоо багцаатай бодиттой тоо вэ гэдгийг бас одоо үзүүлж харууллаач. Хоёрдугаар энэ төлбөрийг иргэд маань одоо нийслэлийн оршин суугчид маань замын хураамжаараа ч юм уу тодорхой хэмжээнд ингээд төсвөөс төлөх учраас одоо яг энэ одоо төлбөр хураамжийг энэ хөрөнгө оруулалтын санхүүжилтийг ямар шүү байдлаар одоогийн одоо төлбөр хураамжуудыг нэмэгч гэдэг юм уу эсвэл шинээр төлбөр хураамж гарах ч юм уу иймэрхүү харилцаа байгаа юу эсвэл энэ одоо одоогийн байгаа үнийн түвшинд ямар үзүүлэлтүүд нь нэмэгдээд бид нар энэ санхүүжилтийн боломжоо гаргаж байгаа гэдэг хоёр дахь асуулт. Гуравдугаар за үнэхээр бид нар ингээд ойлголцохгүй ч юм уу ийм асуудал гарвал нийслэл дээр одоо жишээлбэл боломж одоо зардал гарна. Тэгэхээр энэтэй холбогдож үнэхээр одоо ингээд эхлүүлчихэд нөгөө альтгаа гэрээ хийчээд боли буцъя гэдэг асуудал одоо гарах ч юм уу эсвэл гацах ч юм уу асуудал гарвал ер нь санхүүгийн хувьд бол ямар шүү хэмжээний эрсдэл зардал гарахаар байгаа гэсэн ийм 3 асуултанд баярлалаа. За энэ дээр за бид нар намайг ажил авахд Улаанбаатар хот уулзруудынхаа нэвтрэн өнгөрч байгаа тоолгыг тоолохын тулд замын хөдөлгөөний удирдлагын төвийн ажилтнууд гараар цаасан дээр өнгөрч байгаа машиныгаа тоолдог ийм хотыг би хүлээж авсан. За би хууль зүйн дотоод иргэн яамд ажиллаж байхдаа Улаанбаатар хотыг бүтэн камержуулах техник эдийн засгийн үндэслэл боловсруулж дууссан байсан. Тэгээ би тэр техник эдийн засгийн үндэслэлээ аваад 2023 оны 10 дугаар сард ирээд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар төсвийн тодтгол хийж байгаад Улаанбаатар хотын камерын нэгдсэн систем гэдэг системийг ашиглалтанд оруулах юм тендерийг зарлаад за энэ ажил ингээд сая үргэлжилж байгаад 2026 оны 1 сарын 1-нд бүрэн дууслаа. За ингээд одоо бид нар Улаанбаатар хотын 176 уулзуур 2500 гаруй бас цэгүүдэд камерын нэгдсэн системүүдийг ажилуулж тухайн одоо real time бодит цагаар нь тухайн гудамжуудад нэвтрэн өнгөрч байгаа машинууд цаг цагаараа оргил ачааллын үед урсгах чиглэлүүд түүнтэй холбоотой дамжин өнгөрөх урсгалуудыг тооцож үзсний үндсэн дээр энэ саяны
180 мянгаас 200 мянган машин тээврийн хэрэгсэл одоо энэ замаар зорчин өнгөнө гэдэг ийм одоо тооцооллыг симуляцийг хийсэн гэдэг хэлье. Нэгдүгээрт, хоёрдугаарт энэ туулын хурдны зам дээр дээдлийн нөгөө кальцо тойрог зам нь өөрөө хамтдаа нэг бүрэлдэхүүн болж. Өөрөөр хэлбэл энэ өөрөө ямар ч байсан тоол гейттэй байна. Тоол гейтээр unlimited нэг өдөрт энэ одоо зам дээр гарч байгаа машинууд хэдэн чудаа гарч болно. Энэ тойрог туулын замаар хэдэн чудаа нэвтрэн өнгөрч болно. Ийм үнээр явбал энэ гаргасан зардлуудаа Улаанбаатар хот иргэн төлөх олох дараагийн чухал төсөл хөтөлбөрүүдэд санхүүжүүлэх ийм боломж үрднэ гэдэг санхүүгийн тооцооллыг техник эдийн засгийн үндэслэлийн хувьд гаргаж ирсэн. Гэхдээ тухайн одоо зам ашиглалтанд орсны дараа нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дээр энэ зам одоо төлбөртэй байх юм уу эсвэл техник эдийн засгийн үндэслэлийн дагуу тоол гейттэй байх юм уу гэдгийг бас эцэслэн тухайн үед нь шийднэ. Эхний ээлжинд бид нар ямар ч байсан одоо бүтээн байгуулалтаа оруулах хэрэгтэй байгаа. За хоёрдугаарт одоо зогсоовол хэн хариуцлагыг хүлээх вэ? Зогсоосон хүмүүст л хариуцлага хүлээнэ. Өөрөөр хэлбэл бид нар ямар нэгэн байдлаар гэрээний үүргээ зөрчсөн зүйл одоогор байхгүй. Өнөөдөр яг бодит талбай дээр 300 орчим хүн ажиллаж байна. 200 гаруй техник ажиллаж байна. Өдрийн 12 цагаар уртсан цагаар ажиллаж байна. За бидний тооцоолж байгаагаар 2027 оны 7 дугаар сарын 1 гэхэд туулын хурдны замыг зөвхөн зорчих хэсэг нэгдэнэ. Бусад одоо аксессуар бусад одоо тоноглолууд бол одоо хийж араа амжихгүй гэдэг тооцоололтой явж байгаа. Өнөөдрийн байдлаар төлгөөт ажлууд яг төлгөөний дагуу явж байгаа гэдэг хэлье. За хэн даваа талаа үргэлжлүүлээд хариулж. Санал уу асуулт уу? За, эндрийн микрофон. Нэг өгөөрэй. За их төвшин гишүүний асуулт нь засаг дарга 1-р урагш даваадлаа. За байгаль орчны 26 онд гарсан эрдэмтдийн хийсэн байгаль орчны наривчсан нөлөөллийн үнэлгээгээр ерөнхийд үнэлэлтээр барилга ухсралтын үед дунд зэргийн нөлөөтэй, ашиглалтын үед бол бага нөлөөтэй гэж гарсан. За энэ дотор ингээд 8 дэд бүлгээс бүрдэж байгаа. Жишээ татах юм бол агаарын чанарт нөлөөлөх сөрөг нөлөөлөл нь барилгын ажлын үед бол 6 дунд зэрэг, ашиглалтын үед бол 2.5 бага нөлөөтэй. Газрын гадар хөрс, усан орчин, ургамал гэдэг ингээд нөлөөлөд гарч байгаа. Хамгийн сөрөг нөлөөлөл нь ургамлын нөмрөгт үзүүлэх нөлөөлөл нь барилга ажлын үед 8 буюу улаан гарсан байж байгаа. За юуны үед ашиглалтын үед бол ногоон бага нөлөөтэй гэж гарсан. Ингээд энэ 8 одоо ус ургамал, нийгэм, амьтны аймаг, хөрс, газрын гадрын агаарт гэсэн нөлөөллүүдээр байгаль орчинд бол барилга ухсралтын үед бол дунд нөлөөтэй байна. Ашиглалтанд орсон үед бол бага нөлөөтэй байна гэд тэгээ мэргэжлийн байгууллага нь хийж болно гэсэн дүгнэлт 26 оных 13 оны бас байгаль орчны наривчсан үнэлгээний дүгнэлтэн дээр нөлөөлөл. За 1 минут нэмээд өгч. За ашиглалтын үед бол бага зэрэг ашиглаж болно гэд 13 он бас наривчсан үнэлгээн дээр бол гарч ирсэн. Ийм учраас бол байгаль орчинд ашиглалтын үед бол бага нөлөөтэй учраас хэрэгжүүлж болно гэж бол мэргэжлийн байгууллага эрдэмтэд шинжилгээ ухааны технологи юугийн яамны дэрэгдэх зөвлөл бас үтсэн байна. За. За тэрийг тодруулаад нэмээд хэлчих. Тэр хураамжтай холбоотой төрөө асуусан. За эндрийн микрофон. За их төвшин гишүүний асуултанд тодруулалт хариулъя. За нөгөө 6 игнэ байж байгаа. Туулын урдны зам маань өөрөө 6 игнэ. Тойрог нэг бас 6 игнэ. Тойрог нэг 2 дээр нэмэлт юм нь туслах замууд байгаа. Доотлын орж гардаг. Тэр нь 2-4 10 игнэ. Тэгэхээр 6 игнэ зам дээр нөгөө зэрэг урсгал явж байгаа учраас ачаалаа тооцоод хоногт 187 мянган машин явах боломжтой байна гэдэг. Гэхдээ одоогийн 805 мянган машинаар ботход. Тэнгүүд бид нар ирээдүйд туулын урдны зам, тойрог зам ашиглалтанд ороод ирэхээр дугаар хязгаартаа чөлөөлөхөөр дахиад машины тоо хэмжээ бол нэмэгдэхээр байж байгаа. Энэ 200 мянга гэдэг бол нэг тавтагцсан хөдөлгөөнөөр нэг хүн өдөрт 2 удаа орж гарах ч юм уу тавтагцсан хөдөлгөөнөөр тооцоолоод өглөө орчоод орой гарах ч юм уу ийм тооцоолуудаар төлбөртэй зам гэдгээр тэгээд нөгөө UTC систем тийм нөгөө төлбөрт ETC систем ETC урьдчилж мөнгө авдаг системээр ингээ их юм бол санхүүгийн загвар бол болох юм байна гэж техник эдийн засгийн үндэслэлээр гарч ирсэн. Ашиглалтанд орох үед тухайн үеийн нөхцөл байдлыг авч хагаад судалгаа тооцоог шинжилээд төлбөрийг бол дахин тогтоож болно. За их төвшин гишүүн тодруулъя. Яг асуулт арай жоохон өөрөөр асууж. Төслийг болохоор төсвөөс нийслэлийн төсвөөс санхүүжүүлнэ гэж ойлгож байгаа зүг тий. Тэгэхээр яг одоо орлого бол болоог байгаа шүү дээ тий.
зам маань ашиглалтанд ороогүй учраас санхүүжилт эхлээд хийх хэрэгтэй болно. Тэгэхээр тэр мөнгийг яаж санхүүжүүлэх вэ гэдэг нэгдүгээр асуугаад хоёрдугаарт болохоор сая хэлсэн 92 сая долларын яг танилцуулган дээр төслийн өгөөжийн талаар яг танилцуулгахдаа 180 мянга чинь болохоор төлбөр төлж байгаа машиныгаа 5,000-аар тооцож байгаа шүү дээ. Сая даваа талаа дараа болохоор нийтдээ эргэцээ 100 200-аад машин байна гэж байна. Яг төлбөр төлөх нь багцаагаар та хэдэн машин өдөр төлнө гэж бодож байгаа. За энэний микрофоныг нэмж өгөөрэй. Их түвшин дараа бид нар түрүүн хариулсан шүү дээ. Нийслэлийн төсвөө санхүүжүүлж байгаа. Өөрөөр хэлбэл энэ жил нийслэл хөрөнгө оруулалтын зардал дээрээ 800 тэрбум төгрөгийг зөвхөн туулын урдны замыг санхүүжүүлэхэд тавьж байгаа. Ирэх жил мөн одоо тэр дайны дүн тэрний дараа жил үлдэгдэл нэг 200-аад байна уу тэрбум төгрөгийг тавина. Одоо байгаа. Бид нар ийм төлөвлөлт хийж байгаа. 2027 он гэхэд Улаанбаатар хотын сургууль цэцэрлэгийн хүрт хэмжээг 100% шийдчихэж байгаа. Тэгээ 28, 29 онуудад нийслэл дээр ямар нэгэн сургууль цэцэрлэгийн барилга байгууламж тавих ийм төсөв ерөөсөө тавихгүй. Тэгэхээр бид нар энэ том мега төслүүдэд санхүүжүүлэх үүднээс Улаанбаатар хотын төсвийн 5 жилийн ирээдүйн төлөвийг гаргаж орох орлого түүнийг хэрхэн зарцуулах, урт хугацаат болон богино хугацаат одоо өрийн иргэн төлөлт, бондын иргэн төлөлтүүд зэрэгээ тооцож явж байгаа. Тийм учраас ямар нэгэн одоогийн За, Прудоваг шүү асуулт.